Програмн дээр нүүдийн тайлан хэрхэн гарах вэ? Түүнийг яаж гарах вэ гэдэг талаар бүгдээр авч үзье. Нүүдийн тайлан гарахаас өмнө бид нэр тогтмол мэдээлэл рүү ороод тогтмол мэдээллийн 30 дугаар мөрөн дээр байрлах нөөц төлөгч эсэх гэдгийг нь тийм болгосноороо бид нүүдийн тайлан гарах боломжтой болж байна гэж ойлгох юм. За нүүдийн тайлан гарахтаа тийм болгоод мөн хамгийн түрүүнд хийх зүйл бол ерөхи журналыг хөтлсөн байх ёстой. Нүүдийн тайлан сар бүр гардаг тайлан учраас тухайн сарынхаа худалдан авалт, нүүдтэй худалдан авалт болон нүүдтэй борлуулалтуудыг бид нэр ерөхи журналаа хөтлсөн байх шаардлагатай. Ингэснээрээ бид нүүдийн тайлан гаргах боломжтой болж байна гэж ойлгох юм. Хэрвээ нүүд төлөгч компани болов бид нэр бэлэн бүтээгдэхүүн жишээлбэл худалдаж авлаа гэхэд 640 мянган төгрөгөөр бэлэн бүтээгдэхүүн худалдаж авсан гэх юм бол тэгтлэнгууд маань тухайн дүнг нүүдтөөс нь салгаад цэвэр бэлэн бүтээгдэхүүний дүн бол нүүтэй авлага үүсгэж ерөхи журналыг хөтлсөн байх шаардлагатай байдаг. Тэгэхээр Magicon-аас програм дээр бол бэлэн бүтээгдэхүүн худалдаж авлаа гэд нүүдтэй дүнгээр нь бүртгэж өгнө. За ангисныхаа дараа нүүтийн I гэсэн баг нь байж байгаа. За энэ I гэсэн баган дээр нүүтгэж байна. Энд дээр бид нэр I баган дээр нүүтийн тохиргоо хийж өгдөг гэж ойлгох нь байна. За I баган дээр дарахаар I багны тайлбар гаргаж ирж байна. За I баг нь тухайн гүлгээний ард нүүдтэй худалдан авалтын үед 1-ийг, нүүдтэй борлуулалтын үед 2-ийг, гайлаар авсан бараг 3 гэж бичснээрээ нүүдийн тайлан автомат гарна гэсэн байна. За тэгэхээр бид нэр I баган дээр 1 2 3 гэсэн таануудыг тавьж өгөх шаардлагатай байх нэ. За хэрвээ бид нэр мөн тогтмол мэдээлэл дээр нүүдлэгч эсхийг нь тим гэж сонгоогүй үгүй байна гэж сонгосон байна. Энийг бид нэр сонгоогүй байна гэж бодъё. За ингэчээд бид нэр ерхий журнал дээр I баган дээр манай дээр бэлэн бүтээгдэхүүн 2640 мянган төгрөг худалдаж авсан. За нүүдтэй худалдан авалтын үед 1 гэсэн тоо тавина гэсэн учраас бид нэр 1 гэсэн тоог тавьж гинэ гэж үзье. За тэгвэл энэ дээр 1 гэсэн тоо тавих. Тэгэхээр бид нэр энэ дээр дүн гарч ирэхгүй байх нэ. За 1 гэсэн тоог тавьж үзье. За тэгэхээр тухайн алдаа зааж байна. Тогтмол мэдээлэл шийтний за нөгөө 20 30 дугаар мөрөн дээр байрлах тим гэсэн сонголтыг идэвхжүүлээ. Нүүдтэй борлуулалт хийсэн бол 2, нүүдтэй худалдан авалт хийсэн бол 1 гэж оруулно гэсэн байж байна. Тэгэхээр тогтмол мэдээлэл рүү ороод бид нэр заавал нүүд төлөгч хэсгийгээ бид нэр тим болгож өгөх хэрэгтэй байх нэ. За ингээд одоо журнал руу гараад нүүдтэй худалдан авалт хийсэн учраас 1 гэсэн тоогоо тавьж өгье. Ингэсээр нүүдийн тайлан гарч ийна гэсэн. За 1 гэсэн тоог тавьсан. Бид нэр тэгэхээр програма 1 гэсэн тоо тавихаар энэ бол нүүдтэй худалдан авалт байна гэж ойлгох нь. За ингээд бэлэн бүтээгдэхүүн рүү нүүдтөөсөө салгаад 1.1 туваагаад тухайн нүүдтөөс нь салгаад бэлэн бүтээгдэхүүн нүүдтгүү дүнгээр нэмэгдэх ёстой. За тэгэхээр програм хэрхэн нүүдийн тайлан татчих байгааг нь авч үзье. 2640 мянган төгрөгийг нүүдтөөс нь салгах буюу 1.1 туваахаар 2400 мянган төгрөг гарна. Тэгэхээр ажлын үс нүгтэн дээр орж харъя. За ажлын үс нүгтэн дээр бэлэн бүтээгдэхүүн байна. Гүлгээ балансн дээр 2 дебет талтаа 2400 мянган төгрөгийн бэлэн бүтээгдэхүүн нэмэгдэж байна гэдэг бид нэр дээр програма нүүдтгүү дүнгээр нүүдтөөс нь салсан дүнгээр татсан байх нэ. Харин 240 мянган төгрөг нь болохоор нөөтийн өглөг гэж байна. Тэгэхээр нөөтийн авлага гэсэн татварын авлага гэсэн данс байдаггүй учраас програм нөөтийн үр төлбөрийн дебет талдаа татварын өргүүд дебет талдаа байвал бид нэр татвараас авлагатай байна гэж ойлгох нь. Тэгэхээр 240 мянган төгрөгийн нөөтийн авлага үүсэж байна гэсэн бичлэгүүд энэ дээр програм нөөтөөс нь салгаад энийг бүртгэж идэг байх нэ. За журнал руугаа буцаж ороод тайлангаа үргэлжлүүлээ. За борлуулалт хийсэн. За борлуулалт хийсэн болвол нүүдтэй борлуулалтын өмнө 2-ыг тавина гэж байна. Тухайн компани нүүд төлөгч болсон учраас хийж байгаа бүх борлуулалт нь нүүдтэй байдаг учраас борлуулалт болгоныхоо өмнө 2 гэсэн таануудыг тавьж өгөх шаардлагатай. За ашиглалтын зардал төлсөн гэж байна. Тэгэхээр зарлагааныг бид нэр бас нүүдтэй дүнгээр худалдаж авж ийна гэсэн учраас бид нэг гэсэн таануудыг тавьж өгнө. За шуудхан холбооны утасны мөнгө төлсөн бас нөөтлөгч компани болсон учраас бид нөөтдөд дүнгээр худалдаж утасныхаа төлбөрийг нөөтдөд дүнгээр худалдаж авч яана гэж ойлгох нь. За тэгвэл бэлэн бүтээгдэхүүн худалдаж авсан 1 сарын 30-нд энэ нь бол 1 сар дээр бид бэлэн бүтээгдэхүүн 420 мянган төгрөгийн бэлэн бүтээгдэхүүн авсан. Энийг бид нөөт төлөгч биш компаниас худалдаж авсан байж болно. Хэрвээ нөөт төлөгч биш компаниас худалдаж авсан бол бид нөөтийн бадан аваагүй байж байгаа. Тийм учраас энэ дэр нь
нэг гэсэн сонголтыг тавьж өгөхгүй, зөвхөн падан авсан гүйлгэн дээр, нөтийн падантай гүйлгэн дээр нэг гэсэн тоонуудыг тавих шаардлагатай байх нэ гэж ойлгоно. За, би нэг сарын журналыг хөтлөөд 1-2 гэсэн тоонуудаа тавиад өчлөө гэж бодъё. За, ингэснээрээ нүүдний тайлан автоматар гарах нь. Нүүдний тайлангаа хэрхэн харах вэ гэхлээр, тайлан харах гэсэн төвчлөр рүү ороод татвар гэдэг дотор байрлах нүүдний тайлан гэсэн зүгээр орж орно. За, нүүдний тайлан сар бүр гардаг тайлан учраас хэдийн сарын нүүдний тайланг харах вэ зөвхөн тоогоор оруулно гэсэн байна. За, тэгэхээр нэг сарыг харах гэж очирч нэг сараа гэдээ оруулаад өгчээ. За, үндэсний татварын алба маягт TT03 гэсэн нүүдний тайлан маа нүүд 03 гэсэн маягтар гардаг байх нь нэмэгдсэн үртгийн албан татварын сарын тайлан нэг сараа гэсэн байж байна. За, тэгэхээр тухайн компани нүүдний тайлан автоматар гарсан байна гэж ойлгох нь. За, энэ дээр 8 сая төгрөгийн манай компани борлуулалт хийсэн байна. Энэ бол нүүдгүүд юм байх нь. За, доош нь гүйлгээд харсан 8 сая төгрөгийн 13 болох 800 мянган төгрөгийн нүүдийн үр өсөж байна гэж ойлгох нь. За, дараагаар нь 50 дугаар мөрнөөс эхлээд нүүдтэй худалдан авалт эхэлдэг. За, тэгэхээр бид нэр тайланд хугацаанд буюу дотоодын зах зээлээсээ бид нэр 2,604,500 төгрөгийн нүүдтэй худалдан авалт хийсэн байна. Түүний 10% нүүдийн авлага үүсэж байна гэж ойлгох нь. За, нүүдийнхөө өрөөсөө нүүдийнхээ авлагыг хасаад тайланд хугацаанд 539,500 төгрөгийн нүүдийн үр өсөж байна гэж ойлгох нь. Тэгэхээр нүүдийн тайлан мянгачлал шивэгддэг учраас энээр 1,000 төгрөгөөр мянгачлал шивэгдсэн байна гэж ойлгох нь. За, доошрог гүйлгээд нүүдийн тооцооллоо харъя. За, нүүд төр ихний үлдэгдэл байхгүй гэсэн байна. За, энэ тайлан хугацаанд ноогдуулсан гэж байна. Тайлан хугацаанд ноогдуулсан. За, дутуу төлөлттэй учраас 5,000,500. За, дутуу төлөлттэй учраас 539,500 төгрөгийн нүүдийн үртэй гэж гарч ирсэн байх нь. Хамгийн сүүлд нь нүүдийн эцсийн үлдэгдэл нь үртэй гэж үзгэн байна. За, татвар төлөгчийн тайлагнаснаар гэдэг бол нүүдийнхөө үрийг энэ тайлан хугацаанд төлсөн бол гэсэн нэг сарда. За, би журнал руугаараад нүүдийнхөө үрийг би төлсөн байна гэж үзье. Нэг сарын 30-ны өдөр нүүдийн үрийг би төлсөн гэж үзэх юм бол татвар төлөгчийн тайлагнаснаар гэдгийг нь оруулахын тулд бид нэр журнал дээрээ нүүдийнхөө үрийг, за, нүүдийн үр төлөв. За, нүүдийн өглөг би каснасаа бэлнээр мөгсөн гэх юм бол кас, за, 500 мянган төгрөгийн нүүдийн үртэй төлсөн гэж үзье. За, 500 мянган төгрөгийн үрийг төлсөн гэж үзэх юм бол бид нэр энэ журналын бичлэгийг бичээд сар гэдэг ие баган дээр бид нэр заавал нэг гэсэн сарыг тавьсан байх шаардлагатай. За, татвар гэсэн сүр ороод нүүдийн тайлан гарч ирсэн байна. За, энэ дээр татвар төлөгчийн тайлнаснаар 500 мянган төгрөгөө гэж гарч ирсэн байна. Хамгийн сүүлд нь 39,500 төгрөгийн нүүдийн дутуу таа гэж гарсан байх нэ. За, тэгээд энэ бол нэг сарын нүүдийн тайлан гарч ийна гэсэн. За, 2 сарынхаа нүүдийн тайлан хэрхэн гарах вэ гэхээр журналаа бид нэр 2 сарынхаа журнал, 2-3 сарынхаа журналыг хөтлөөд, за, мөн ай баган дээр 1-2 гэсэн тоонуудыг тавьж өгснөөрөө тухайн саруудын маань нүүдийн илүү дотор орж ирнэ гэж ойлгох нэ. За, журнал дээрээ бид нэг 2 сарыг нэг сарын нэг. За, журнал дээрээ бид нэр 2 болон 3 сарын нүүдийн тайлангуудыг оруулж өгнө. За, 1-2-3 сарын нүүдийн тайлан оруулж өгөөд журналыг нь бичээд ай баган дээрээ тохиргоонуудыг хийж өгснөөрөө 2-3 сарын нүүдийн тайлан гарна гэж ойлгох нь. За, би жишээ болгоод 2 сар зөвхөн манайх, за, 2 сарын 5 зөвхөн би манайх борлуулалт хийсэн гэдэг үзчих. За, 2 сарын 6 нь, за, 1 сарын нүүдийн тайлан гарсан. За, тэгвэл 2 сарын тайлан гарахын тулд бид нэр 2 сарынхаа журналыг дороосно хөтлөөд өгнө гэсэн. За, 2 сард би 2 сарын 5-ны өдөр зөвхөн манай компани борлуулалт хийсэн гэж үзье. За, борлуулалт хийсэн дебет талдаа манай бэлнэр орж ирсэн буюу каст
мөнгө ороод ирсэн. За кредиттэй борлуулалт гэсэн бид нар дансны бичлэгийг одоо бичлэгийг нь бол хийгээд өгчүн. За 5 сая төгрөний борлуулалт хийжээ. За нөөд төлөгч болсон компани учраас мөн ай багн дээр нөөдтэй борлуулалтын өмнө 2 гэсэн тоогоо тохиргоогоо тавиад өгчүн. За энэ бол 2 сар байсан. За 3 сард бид нэр зөвхөн худалдан авалт хийсэн гэж үзчихье. За тэгвэл 3 сарын 31-ний өдөр худалдан авалт хийвээ. За худалдан авалт хийхдээ бид нэр бэлэн бүтээгдэхүүн авсан гэж үзье. Бэлэн бүтээгдэхүүн авсан мөн ялгаагүй бид нэр каснаас мөнгийг нь гарсан гэж үзчихье нийтдээ. За 3 сая 200 мянган төгрөний бэлэн бүтээгдэхүүн авсан. За ай баган дээр 1 гэсэн тоог нь тавиад өгнө. За 2-3 сарын нөөтийн тайлан гарсан. Тэгэхээр програм сарын тайлан хэрхэн татдаг вэ гэдэг талаар үзье. За бид нэр тайлан арах гэсэн давшлуурал ороод татвар гэсэн татвар нөөтийн тайлан гэсэн рүү одоо бид нэр 2 сарыг харгаж байгаа учраас 2 сараа гэдээ дуудаад өгнө. За 2 сар дээр манайх за ерөөж журнал дээр 5 сая төгрөгийн борлуулалт хийсэнгээ бүртгэсэн. Тэгэхээр татвар дээр бид нэр энэ бол нөөтгүй борлуулалт маа нөөтгүй дүнгаар нь салаад бүртгэсэн байна гэсэн нөөтөөсөө салсан байна. За үүний бол 10% нөөтийн өглөг үлссэн байна. За худал 50 дугаар мөрнөөс хойш бид нэр худалдаа авалт байхгүй учраас нөөтийн авлага үсэх байна. За энэ бол өмнөх сар болох 1 сарын илүү дутуу болох дутуу 39500 төгрөгийн өртөө гэж ороод ирсэн байх нь байна. Зан дээр нөөтийн тайлан тухсанд ногдуулсан гэдэг дээр би энэ сарын 2 сарын нөөтийн үр орж ирсэн байна. Ингээ эцсийн дүндээ болов манайх 494100 төгрөгийн нөөтийн үртэй гэж гарч ирсэн байна. За тэгвэл 3 сарын дүн харъя. Тэхинд бол бид нэр тогтмол мэдээлэл гэсэн шийд рүүгээ ороод за сараа бид нэр 3 сар болгоод өгнө. За 3 сарыг болгочоод татвар гэсэн шийд рүүгээ мөн буцаад орохоор 3 сарын нөөтийн маань тайлан энэ дээр автоматар өөр дуудагдан гарч иж гэнэ гэж ойлгох нь байна. За 3 сар дээр бид нэр борлуулалт хийсэн гэж үзээгүй учраас борлуулалт байхгүй, харин зөвхөн худалдан авалт байсан учраас за дотоодын зах зээлээс худалдаж авсан бараа бүтээгдэхүүний маань нийт үнэ байна. Түүний 10% нөөтийн авлага энэ дээр үссэн байна гэж ойлгох нь байна. За татврынхаа тооцооллыг доош нь гүйлгээд харъя. 2 сарын дутуу маань 3 сарын илүү дутуу дээр мэндэр тугсэн дүн дээр ороод ирсэн байна. За тайлан тухайд буюу манайх энэ сар дээр нөөтийн илүү төлөлтэй байх нь ингээд эцсийн дүнд нь нөөтийн дутуудтай өглөг авлага маань нэмэгдэж хасагдаад гарч ирсэн байна. Тэгэхээр 1 2 3 сарын тайлан маань нөөтийн тайлан гарсан байна. Тэгэхээр 1 2 3 сарын нөөтийн тайлангийн дүн болвол 1-р улирлын санхүүгийн тайландаа тэнцэж явах хэрэгтэй. Тэгэхээр ямар дөнгүүд тэнцэж явах хэрэгтэй вэ гэхээр зөвхөн 3 сарын хамгийн сүүлийн энэ дутуу гэсэн дүн болвол 1-р үлээлийн санхүүгийн тайлан дээр очиж гинэ гэсэн. За тэгэхээр ажлын үснэгт рүү ороод харъя. Ажлын үснэгтэн дээр нөөтийн өглөг гэдэг дээр тухайн тайлан тухайд гарсан дүнгүүд явсаар хагаад хамгийн сүүлийн баланс гэдэг дээр нь манайх нөөт 203182 төгрөгийн үртэй гэдэг энэ дээр ажлын үснэгтэн дээр татагдаж орж исэн байх нь маань энэ бол татврын үр гэдэг дээр санхүүгийн байдлын тайлан руу татагдана гэсэн үг байна. За ингэж болвол нөөтийн тайлан болон санхүүгийн тайлан хоорондоо уялдаж холбох нь хамгийн гол холбогдох нь хамгийн гол нь бол за хамгийн сүүлийн сар болох тухайн үлрэлийн хамгийн сүүлийн сарынх нь илүү дутуу санхүүгийн тайлан дээр очдог байх нэ.